амрыг тосолсон. За, гişүүдийнхээ өдрийн амрыг альтгай. Гэхдээ энэ зүгээр нэр бүхий одоо сая нэр дэвшигч маань хэллээ шүү дээ. Үндсэн хуулийн цэцгийн дээр үндсэн хууль байгаа гэж. Аа, нэр дэвшигч маань тэгж ажиллах байх гэж найдаж байна. Маш сайн хуульч гээл хүн болгоё ярьж байна. Тэгж ажилласаа билээ. Үндсэн хуулийн цэц бол улс төрийн байгууллага биш учраас дэмжиж байна. Гэхдээ энэ үндсэн хуулийн цэцгийн гişүүнээр ингэж олон жил ажиллачаад тэр хүн нь өөрийнх нь насны дээд хязгаар болчлоо. Хууль зөрчигдөөд ингээд жил гаруй болчлоо. Хэмжээ хугацаанд дуусчлаа гэдгийг мэдээд өөрөө тэр өргөдөл мөргөдөл өгч болдгоо юм уу? Тэгээ их хурл руу оруулж ирээд энэ парламентыг бүөөн талцал хэрүүлд оруулаад баг улс төрийн асуудал болгоод эсвэл тэр одоо нэр усын хэлээд яг тэр хүмүүс нь улс төрчнөр юм уу? Улс төрийн нам төлөөлж тэнд сууж байгаа юм уу? Гэхдээ тэр чинь үнэхээр мэрэгсэн одоо хамгийн сайн хуульчтай цэцэл суулгаж байгаа шүү дээ. Гэхдээ тийм тэр нөхдүүд яагаад өөрснөө тэр хөдөлмөрийн хууль, төрийн албаны хууль зөрчөөд насныхын дээд хязгаар болчоод байхад ингээд зууралдаад тэгээ нэг аль нэг улс төрийн хүчнийхнийг ингээд парламент дээр төрхирээд хэрүүл болгоод ингээд байгаа. Би энэ дээр гайх чинь тэр ям цогт дарга энэ дээр нэг хариулт өгөөч. Тэр хүн нь одоо дээд хүүх өгөх юм уу? Өргөдөл мөргөдлөө өгөөг юм уу? Өгдөггүй юм уу? А хэрвээ дээд хязгаар хүрсэн бол захиргааны байгууллагад бол захиргааны удирдлагын санаачлагаар гээд шууд итгэрт нь гаргадаг шүү дээ. Нэг юм асуудал байна. Энэ дээр дээд хүүх тайлбар өгөөрэй. Хоёрдугаард дээд хүүх ягаад жил гаруй гэж удаасан юм бэ? Төрийн гишүүд нэлээд асуулаа. Удаасан, хууль зөрчсөн. За тэгвэл бям цогтар хариулах юм уу, их хурлын дарга хариулах юм уу? Энэ цэцгийн гишүүнтэй холбоотой энэ олон бичиг яваад төрийн эрх барих дээд байгууллагаас хуйлаа хэрэгжүүлэхийг шаардаад тахад биелүүлээгүй. За Яннам Мөлнөө Баатар үлгэшүүн нэмэлт юм байна уу? Тэр хуйлаа хэрэгжүүлээгүй дээд шүүхийн ямар албан тушаалтнууд байгаа юм? Тэд нартай ямар хариуцлага тооцгоо одоо? Одоо нэгэн төнгөрсөн гэж ингэж явж болохгүй шүү дээ. Одоо ард түмэн ингэж нийгмийн дунд энэ талцалч харагдсан. Тэгэл ингээд нэг шүүх мөхтэй холбоотой юм буруу зөрүү шийдвэр гаргасан шүүгч нар тэгэл толгойг нь нэлээ өнгөрөөдөг. Ян зүрийн шийдвэр гаргадаг, тэр нь ингээд нотлогдохгүй хүмүүсийг хилмигдүүлдэг. Тэгээ шүүгч нар прокурорууд ингээд хариуцлагагүй өнгөрдөг. Энийг одоо энэ асуудлаас эксүүлээд хариуцлагын тооцох хэрэгтэй шүү дээ. Ямар хариуцлага байх вэ? Хинт хариуцлага тооцох юм? Хариуцлага тооцох уу гэдгийг би хинээс асуух уу? Хууль зүйн банк ороон дараа асууя. Яг энэ асуудал дээр хууль зүйн байгаар андах. Сандгийн байгууллагт. Амьдрал баян бас тэгээ нийгэм хөгжиж байгаа болохоор урд нь тохиолдож байгаагаа хуулиар зохицуулж байгаагаа харилцаанууд үүсэт байна л даа. Түүний одоо нэг жишээл өнөөдрийн асуудал болчиход байгаа юм байна. Яг өнөөдрийн хуулиндаа ингээд хэрвээ 65 нас хүрсэн бол тэр хүн 65 нас хүрсэн бол өргөдлөө өгөх ёстой гэдэг юу цэцгийн тухай хуулийн хэд дээр байгаа вэ? Монгол Улсын Үндсэн хуулийн цэцгийн тухайн 5 дугаар зүйлийн 4-т нь цэцгийн гишүүний хувийн хөсөлтөд гаргасан эрүүл мэндийн улмаас эсвэл төрийн албаны тухай хууль заасан төрийн албаа хаах насны дээд хязгаар хүрсэн бол энэ хуулийн 3 дахь хэсэг зааснаас бусад үндслээр бүрэн эрх хугацаа дуусгаас өмнө уг албан тушаасны чөлөөлөх, эгүүлэн татах, өөр ажил шийдвэрлэх хоригдлын гэсэн зохицуулалттай. Энэгээр бол 65 нас хүрсэн хүн бол уул нь өргөдлөө өгөөд за дээрэс нь нэг анх санал болгосон байгууллага цэцгийн 3 гишүүнийг улсын их урал, 3 гишүүнийг ерөнхийлөгч, 3 гишүүнийг дээд шүүх санал болгодог. За та таныг би санал болгосон. Таны нас хүрсэн байна. Тийм учраас таныг эргүүлэн татаад оронд нь бид нөр хүнээ их хурлаар санал оруулах ёстой. А гэтэл энэ процессыуд маань хийгдээгүй, энэ процессыуд хийгдээгүй утга холбоотойгоор ямар хариуцлага хүлээлэх юм зохицуулт байхгүй. А тэр тийм ч учраас урд нь бүтэн жил 4 сарын хугацаанд улсын их хурлаас удаа дараа энэ хоёр хүний чинь бүрэн эрхийн хугацаа дууссан байна. Үндсэн хууль нь 6 жилээр сонгогдсон багт 6 жилийн хугацаа дуусаад 7 жил 4 сар болоод байна шүү дээ. Гэт их хурлын даргаас авахлаа хууль зүйн байгаар дарга бичиг явуулаад тахад л бид хариуцлага тооцож чадахгүй л яваад байгаа. Энийг бид нар шүүхийн тухай хуулиараа тийм үү. Хугацаа дууссан болвол 1 сарын дотор заавал шийдэх ёстой шүү. Шийдэхгүй бол харин хариуцлага хүлээх гэдэг юм хуультай болсон. Урд нь ийм зохицуулт байгаагүй учраас ямар нэгэн хариуцлага хүлээдэггүй ийм одоо хуулийн цорхоо ийм амьдрал дээр харилцаа үүсэхгүй байсан учраас ийм асуудал маргаа үүсэхгүй яваад байсан. Одоо бол энэ бүгдийг тодорхой хэмжээг зохицуулж байгаа. Зохицуулж байгаа. Цаашдаа ч одоо өшөө наривчлан зохицуулах шаардлагатай болж байгаа. Энийг бидний цэцгийн тухай хууль болон сэтгэл маргаан хяналт шийдвэрлэх тухай хуульд бос туулаар зохицуулах шаардлагатай байна л. Яг өнөөдөр бол тодорхой зохицуулж
одоо Нямагийн инх бол тэгш юм зөхмөр. Дооч гараа. За баярлалаа.